Зэн сургууль боловсролын салбарын төсөвтэй ерөнхийдөө танилцлаа л да. Зарим юмны төсвөөс ижилхэн юу та мөртлөө төсөв нь өөрөөр тавигдсан асуудал байгаа мэн энэ дэр бас анхаарахгүй л болохгүй байх шиг байна. Нөгөө талаар олон жил одоо дамжин одоо ингээд баригдахгүй байж байгаа байрлууд бас байж байна. Төсвийн шидэгдэхгүй. Жишээлбэл Сэнгэс сумын тухайн сургуулийн байрлал гэдэг 19 онд эхэлсэн одоо хүртэл дутуу юу та. Энэ дэр би зарчим зөрөлтөд санал гаргаж бодож байгаа. Тухайн үед нь төсөвөнд тавигдаг байхад Султан гишүүний тэрбум 200-аар тавиад дараа нь яг тэр жилдээ төсөв нь гараад төсөв нь 2 тэрбум 382.7 сая батлагдсан байна л да. Тэгэд магадлан хийгдсэн экспертээр батлагдсан төсөвтэй одоо хүртэл тэгэд төсөв нь энэ жилийн юуг нь өөрчлөхгүй нөгөө цанг хүчлэлтийн зөвхөн төсөв дөрөлтгийн өөрчлөлт тавиад өгөхгүй л энэ бас ингээд царцсан байрлал болж байна. Энэ дээр анхаарахгүй юу. За нөгөө талаар энэ цар тахлын үед бас ингээд тон төхөөрөмжийн асуудлыг сургуулиудын одоо тоног төхөөрөмж компьютерийн асуудлыг бас тавьж байгаа нойдлон бас тавьсан байгаа. Энэ жил тэгэхэд энийг бас нэгдгээд тавьсан байна. Нэгдсэн төсвийн төсөлдөр сургуулийн тоног төхөөрөмж гээд нэгдгээд тавьсан байна. Энийг чинь бас зарчмын зөрүүтэй санал гаргаад өлгий сумын 1, 2, 3, 4, 5, 6, 8 дугаар сургуулийн компьютерийн тоног төхөөрөмж гээд өөрчлөх ийм зарчмын зөрүүтэй санал гаргаж байна. За нөгөө талаар сургуулийн байрлал гэдэг байгаа түрүүчийн өргөтлийн асуудал дээр өргөтлөв шинчил сая их хурлын дарга очоод 320 хүүхдийн сургуулийн цэнгэл сүм шийдсэн юм байна. Тэгээд энэ өргөтлгээд орцсон байна. Энэ асуудыг сургуулийн байрлал гэж оруулбал энэ Абакар гүшинч мэдж байгаа. Төрөн одоо зан чадар дарга бас мэдж л энийг тэгж оруулсан зүг баг гэсэн одоо зарчмын зүйл санал гаргаж байна. За энэ сургуулийн байрлал 19-оноос хойш ингээл байгаа. Нэг давхар нь баригдсан, бусад нь ерөөсөй баригдаагүй. Урд нөгөө зураг төсөв нь гараагүй байсан юм. Тугай гишүүд нөгөө төсөв тавьулж байсан ба штэ. Яг тэгээд 19 оны 11 сарын 12-нд төсөв батлагдаад 1940-2019 гэсэн байрлалын хот байгуулалтын байрлалын хөгжлийн төвийн магадлал хийгдсэн экспертээр батлагдсан төсөвтэй юм байна. Тэрний дагуу 2 тэрбум 382 сая 736 юм байна. Энэ жилийн санх хүчлэх төсөв дөрөлт орохгүй зөвхөн төсөв дөрөлтийн өөрчлөлт өг асуудал дээр ноёдынгийн санх хүчлэлтэй бас авч чадаагүй сэтгэл ингээд явуулсан байна. Тав дэмжиж өгнө. За 22 оны төсөв дээр өөрчлөлт байхгүй нийт дүн дээр өөрчлөлт орж байгаа маань. За санал хураалт. Арав 2 гишүүнээс 9 гишүүн дэмжиж 75% саналаар санал дэмжигдлээ. За дараачийн зарчмын зөрүүтэй санал бийсан гишүүнээс төслийн 13-1-1291 сургуулийн барилгын өргөтгөл 320 суудл Баян Үлгий Цэнгэл Сум гэсэн төсөл арга хэмжээний нэрийг өөрчилж сургуулийн барилга 320 суудл Баян Үлгий Цэнгэл Сум гэж өөрчлөх. Дахиад яах вэ та? Шууд санал руу. За бийсан гишүүн тодруулж үгэлээ. За энэ дээр сая энэ зүүн их хурлын дарга бас очсон байгаа. Цэнгэл сум бол хамгийн хүн ам ихтэй 100,000 хүн амтай сум. Тэгээд сургуулийн барилгын асуудлыг шийдэе явсан байна. Төрөө Абакар гүшинтэй бас ярьсан. Их хурлын дарга бас өөрөө ярьж байгаа. Зөвхөн өргөтлөгд орцсон байна. Яг өөр газар нь баригдаг сургуулийн барилга байгаа. 7 тэрбум төгрөгийн өртөгтэй тийм барилга байгаа юм байна. Бас дэмжиж өгнө.